Good morning. Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Манай хоёр бүр хувцас өмсөд. Та хоёр бэлэн үү? Бэлэн. Yes гэж. Бид гээд өнөөдрөөс эхлээд YMC дээр явж байгаа. Эднэн беби хоёр усан сэлэлтээд Эднэн гимнастик анги авсан. Тэгсэн чи Эднэн босохгүй. Эднэн босоорой минь хөө. Эднэн хань юу гээд ихтэйд байгаа юм? 5 минут унтах. 5 минут гэж байгаад байна. Бэби Эдэн яасан? Тэр Эдэн явъя л та. Зэгн явъя гэж хөө. Одоо хоцорлоо шүү дээ гэж хөө. Go. За би дөрөв яваад YMC дээр хүрээд ирлээ. А та нар Эдэн беби хоёр шууд юу усан сэлэлтээ ангитаахгүй ирлээ. Тэгэхээр гэрээсээ гарахтаа шууд нэг хүүхдүүдийнхаа а усны хувцсыг өмсүүлчихлээ. Ягаад гэхээр угаасаа хуурай юм чинь. Ирээд дахиад нөө усны хувцсыг өмсүүлээ. Цаг алдчихаа гэдэг ингээм өмсүүлчихдэг. Зарим ээжүүд хэрэг болж байхгүй тийм ээ. Уусан сэлтэ аваад гараад ирлээ. Эсвэл нэг нэг оос тоостаа уусан сэлтийн дараа. Бэби авахаар хараа. Халуун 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 хат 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 гэнэ. Араа ич гоо гоо. Ей. Чам тугаа дуга айдагч юм. Оо, минийг битээ. Гоо гоо. Ич гоо ара. Араа ич гоо гоо. Тэй чинь хамтар. Яа. За бид гурав сая юу? Swimming class-аа авч дуусчаад ширээ энд дасгал хийгээд явж байгаа. Бид гурав хараа хүрээд ирчих. Одоо бид гурав Эднийг гимнастик ангид нь оруулах гээд хүлээгээд байна чи. Эднийг гимнастик анги авч чинь. Нэг багш 4-5 хүүхэд дааж авах юм авч чинь. За Эдэн хамгийн анх гимнастик класс аваад дуусчлаа. Манай Эдэн амар салхиггүй зав. Нүгэд тойрог болоод зогсоод багшны хүүхдүүдэд дасгал цааж гисэн чи Эдэн минь яалаа. Эдэн багшийн хажууд унт нь ороо зогссон. Бүгдээрээ намайг сонс, намайг Эдэн гэдэг. Дэ танай нагагүй юм салхиггүй. Энэ бас зүгээр бий. Ава Эдэн юм авч идэнт гэсэн штэ. Өнөөдөр бороотой нилээд сэрүүхэн өдөр байна. Гэхдээ аав ээж бид гурав хоёр хүүгээ аваад Сиэтл даун таун руу хүүхдийн фестивал үзэхээр явах гэж байна. Ингээд бүгдээрээ удахгүй хүүхдийн фестивал дээр уулзцай. За бид гээд гэрээсээ гараад цаг 15 минут яваад Сиэтл даун таунд иржээ. Манай Сиэтл даун таунны үзэх гэж аяж уучлаар ирдэг хүмүүсүүд энэ Space Needle маань засвартай байгаа юм байна шүү. Сиэтлийн бас найзууд маань Монголоос юм өөр можаас найз нөхдөн нэгэхэд Space Needle үзүүлэх гэвэл энэ маань засвартай байгаа юм байна шүү. Хэдний хүртэл мэдхгүй ямар ч байсан. Өөр томор зашвартай байна. Шага амшин уу беби. Сиэтли Асси харагч. Засварт орцсон байна. Space Needle-д засварт ороод гадналаар нь бүр ингээ хашаа идэр барьчих. Бид хэд нөх хүүхдийн фестивал болж байгаа газараа ирчлээ. За ийм газар. Одоо газараа ирж ийн орж ирчихсэн хараад мохын талбай. За ингээ хүрэлцэж ирж байгаа хүүхдүүдэд юм хөөл араа юм private гэж жижигэн орж байгаа улс орны ингээ танилцуулга өгч байгаа юм байна. Тэгээд тэр уус уус дээр очиод одоо нэг стенд даруулаад Вау, манай Монголын талбай тэнд байна. Нүдэн шил их төсч юм. Гэтэ энд оролцоогүй юм байна. Байхгүй би энэ Монголыг хайгаад олсонгүй. Энэ фестивалийн танилцуулгатай. Би миний хугаад хийдик аваа. Stick around that thing on that wall in the boxes. Okay.
гоё арга хэмжээ олж ийн. Эн төрлөө жаахан хүмүүс тагалж дээлээ яаж үгүй хаус гэдэг юм руу ороо явж ийн хараа. Ашуу цай нэгтэй бүгд ингээд олж ийн. За ийм гоё фестивал үзэж явж байгаа. Чаги хитай. Ай фестивал олж ийн тээ. Өсрөнөөс орчиж байгаа юм. Өөр юм аа. Бүгдээр үнсээ авсаг юм уу? Эхнээ. Эхийг. Миний го юу хийгээд байгаа юм? Яа нэ беби гараа бас яг аагад өрөөд талбар дээр юм болчих юм. За энэ. Тата усас. You see now is fat but not enough. You have to move on. Тэжүүгээс пастагаар асалтай шүү дээ. Бүгдэд яаж гурил зуураад паста хийх хадар зааж өгч. You see now how flat is that? Okay, so now it's flat enough for you. Энд ингээд гоё. Атал хүнс хийгээд хөвчих чинь. Гоё органик аппад өнгө үлчи хоол авах дагалтуулаад. За, ихе гоё арга хэмжээнд оролцож байна. Манай хоёр бүү баяр. Би тайзан дээр гойго тоглолтод ороод байна. Энд ингээд кухний бүсүүд шаараар бүгдийг бүхнийг хийж байгаа. Жийтэн тийм аа. Сэлэн бүгд ингээд бүгдийгээ бүр самтай хийж байгаа. Thank you so much. Baby do. Baby mag. Thank you. Say thank you. Бид гээд айгүй гоё арга хэмжээнд оролцоод одоо ингээд явъя да. За бид хүүхдийн фестивалаа үзчихээд нэг 15-20 орчны зайтай байдаг усан оргилын хажууд ирээд байж байна. Энэ оргилуур маань их гоё ингээд усны хөдөлгөөний аянд ингээд хүчтэй ингээд зөөлөн бас оргилдог. Өнөөдөр нилээн бороотой өдөр таарчсан. Энэ бүгдээр бороон таран. Space Needs маань засвартай байгаа. Та нар минь анхаараарай. Space Needs яг энэ доор энэ хүүхдийн музей. Тэгээд тэр сая бидний очсон энэ хүүхдийн фестивал болсон газар байна. Миний үгийн милк нэнэ шүү дээ жихүү. Эдэн. Бэби яс ээж жанж тэйж. Ээж үзүүлж шүү дээ. Тарга сүүгээ тарга ууцсан мэнхүү заа. Надаас хэж сүүгээ нэхэд байгаа минь хараа. Тийм үү. За энэ бэбигийн сүү. Оо, милк нэгтлээ. За. Ми, но ми ми гин хараа ээж онгоолох гэсэн чинь. Аа, ээж нэг онгоолох. Ямагийн хүүхдийн мэлэн. Хөрхөн ийм хөрх амтд идэр ирдэг болчих. Аа, өөрчлөгдчих. Ээж их үү? Оо, энийг авах юм уу? Оо, за. Цагаан үнэг үү? Ямар гоё. Өнөөдрийн танил мэдхүйн цагаараа та бүхэнтэйгээ утасны камера хэрхэн одоо цэвэрлж арчилдаг талаар хуваалцах гэж бодлоо. Та нар бол ихэнх нь мэднэ. Би утасаараа блого хийдэг. Аа та нар минь утасаараа зураг авах болгондоо, видео хийх болгондоо утасныхаа энэ камерыг байнга цэвэрлж агараа. Тэгвэл зураг маань, бичлэг маань их гоё цэвэрхэн болдог. Одоо болохгүй бол өмсөж байгаа хувцараа хөтл ингээл юугаа камера байнга арч хилийн арчиж агараа. За тэгээ заримдаа ингээ бүр загалтаад камер маань гой өнгө авахгүй бол яаж арчилдаг вэ гэвэл энгийн одоо ингээ хэргэлдэг оо шүү дээ шүдэ угаадаг оо хэргэлж байгаа ооноос чүт жоохон камер дээрээ тавиад юм зөөлгөн материалтай арчуураад камер дээрээ тавьчихна. А бас уртлынхаа дэлгэцийг ч гэсэндэ хараа энэ юугаа шүдний огоор цэвэрлчих жолдог. Одоо энэ эдний энэ утас нилэн халтар болцсон байна. Тэгэхээр хараа энүүгээр оогоо тавиад
За ингээд өмнөх дилгэц бас янзтайгаа цэвэрлчих болдог. За ингээд харагдах. За та нар анзаарч байгаа үү? Төрөө нилээн бүр бохор байсан. За одоо артлын камерын сайхан арчиж. Артлын камера хараа. Би оод өргөцсөн байгаа. Тэгэхээр оогороо сайхан ингээд зүлгүүрдээд нэг ингээд сайхан цэвэрлцэн байхад бүр камер маань их гоё гүлгэр болчдөг. Шилээ гэдэг бүр нэг нүдний шил зүүдэг хүмүүс шилээ нэг арчичаар нэг сайхан бүр нэг нүд ороод явчлаа гэдэг шүү дээ. Тэрэн шиг л ингээд сайхан оогоор арчичаа нэг хэсэгтээ бүр нэг гоё болчдөг. Камер нь ч хачин гоё болчих. За ингээд зарим хүмүүст хэрэгтэй байж магадгүй тийм ээ. Тэгэхээр дахин хэлэхэд та нар минь зураг авах болгондоо, видео бичлэг хийх болгондоо утасныхаа энэ камерыг ингээд сайхан зөөлхөн юмар арчаад бай бид нар баян тийм альчуур байгаад байхгүй шүү дээ. Гадаа аавна. Тэгээ хүүхдүүдтэйгээ байж таавна. Тэгэхээр өмсөж байгаа хувцаараа ингээд сайхан яг камераа ингээд дэлгэцийн арчаад тэгээ зураг аваад бичлэгээ хийж гараа. Баяртай амжилт. Thank you.